энэ аж ахуй нэгж байгууллагын төлөөлөлтөд уулзахаар ажил хүчний хомсдол дутагдлыг их орлоо. Зунжинга бид нар 100 жил тэмдэглээд одоо би аль багштайхаа аль аль аймаг сумын гаралтайг тодруулаад бараг одоо сумын 100 жилүүдэд нь тохируулж иж бас энэ одоо хөдөлмөрийн хуваарлт энэ төрөй хийж байна. За ингээд зүгэлдээ намартаа бүгд самранд гараа авчиж байна. Ерөн ажиллах хүч одоо маш хүнд байна л гэж байна. Тэгэхээр ерөн зүгээр энэ ажил хүчний квот гэдэг зүйлээр бид нар юм бас жижиг аж ахуй нэг дунд зэргийн гэдэг юм уу дундаас доош аж ахуй нэгж байгууллагуудаа боомлдог юм зүйл байна. Шинээр тоног төхөөрөмж суурилуулад тэр жилдээ ядаж ганц хүн ч гэсэн инженерийг оруулж ирээд тэр үйлдвэрийг зөвшөөрөлтөд хүртэл ажил хүч оруулж ирэх боломжгүй шүү дээ. Улирлын чанартай үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллага тэр жишээ нь энэ боломж байхгүй. Тэгэхээр энэ зүйлүүдийг жоох уяатан болгох асуудал бол одоо анхаарч ийм зүйлүүд байгаа юу? Ер нь бусад орнд бол улирлын чанартай болон за ер нь тодорхой шин тоног төхөөрөм суйрлуулах ч гэдэм юм шинээр нау хав инновац тухайн ус орондоо авчирж байгаа байгуулгын тэр энийг дагаж орж ирж байгаа ажил хүчийг жишээ нь квотгоор оруулж ирдэг зүйлүүд байх юм. Тэгэхээр бидэд болохоор ингээд хатуу ингээд хуульчилчаад ерөөхөөс тэгэл нэг том аж ахуй нэгж байгууллагууд л одоо энэ квотыг эдэлдэг. Тэгээ ажлын байрны төлбөрөөс засгийн газрын шийдвэр чөлөөлдүүлдэг жижигүүд нь энэ одоо боломжийн ерөөсөө хүртэхгүй байх юм аа. Энэ жиглийн бодлого өөрчлөлт юу байгаа юм бэ гэдэг зүйл байна. Ажил хүчнтэй холбоотой асуудал байгаа. За энэ бол үнэхээр одоо манай Монголын бидний одоо бас том толгойн өвчин одоо болсон байна. Яг хөдөлмөрийн зах зээл дээр бол маш тийм сонин одоо парадокс гэж хэлэхээр ийм парадокс үүссэн байж байгаа. Нэг талаа бид нар ажилгүйдэлтэй, нөгөө талаа одоо ажил хүчний хомсдолтой болцсооч. За тэгэхээр ямар ч байсан засгийн газраас хавар гарсан энэ нөгөө ажил хүчний 16 салбарт эдийн засгийн 16 салбарт бол одоо бид нар квотгүй болгоцсон. А энэ нөгөө ажил хүчнээс төлдөг энэ төлбөрийн 50% хөнгөлтийг бий болгоцсон байгаа. Тэгэхээр харамсалтай нь энэ бол одоо тэр болгон энэ мэдээллүүд энэ аж ахуй нэгжүүд тэрсмэ жижиг дунд аж ахуй нэгжүүд түрээгүй учраас одоо энэ асуудлуудыг бид нэр хэрэгжүүлэх чиглэлөө одоо нэлээд анхаарлаа. За бид нар энэ ажил хүчний тэрсмэ гадаадаас ажил хүчний авахын бодлогоо ер нь жахан улс орныхаа өнөөгийн нөхцөл байдалд одоо тулгуурласан хөдөлмөрийн зах зээлийнхээ эрэлт нийлүүлэлтэнд тулгуурсан юм зоригтой гэт хэлчихэд одоо зөрөгтэй бодлого явуулах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Гэхдээ мэдээж үндэсний үнийн нөөцийн чадварыг хамгаалах дотоод зах зээлийг хамгаалах бодлого бол байна. Гэхдээ энэ цаашдаа Монгол хүн бол ер нь яг энэ өндөр бүтээмжтэй өндөр цалин авдаг энэ салбарт л ажиллах хэрэгтэй байна гэж бодож байгаа. Бид нар угаасаа цөөхөлөө угаасаа хүний хүчний хүний нөөцийн хомсдол то юм улс учраас одоо шин Монгол улсад бол ийм байна. Уулуурхаан салбар, банк үйлчилгээний салбарууд, за мэдээлэл технологийн салбаруудын цалин бол яг олон улсын хэмжээнд өрцсөн байна. Бүтээмжийн хувьд ч өрцсөн, цалингийн хэмжээнд ч өрцсөн. Тийм учраас монголчууд бид нар бол одоо илүү их тийм бүтээмж өгдөг, илүү их өндөр цалин авдаг. Энэ салбар дээр төлхөө ажиллаж, одоо яг энэ үйлчилгээний салбар болсон одоо бага бүтээмжтэй байдаг, бага цалинтай байдаг энэ дээр бол одоо гадны хүчин одоо авахас өөр арга байхгүй. За ингээд гэхдээ одоо бид нар дээр бас түгжээ байна. Энэ ажил хүчний шилжилт хөдөлгөөний тухай хууль дээр ерөөсөө боловсрол, эрүүл мэнд, шинжилх ухааны салбар, за дахиад дээрэс нь энэ гадаадын зээл тусламж, стратеги ач холбогдолтой дэд үтсийн салбарт ажиллах гадаадын ажил хүчнийг төлбөрөөс чөлөөлнө гэсэн юм ганцхан залттай байгаад байна. Тэгэхээр одоо энэ залтыг бид нар одоо өөрчлөх энэ хуулийг бид нар одоо удахгүй улсын хуралд өргөн барих гэж байна. За энэ хуулийн залтуудыг бид нар одоо өөрчилж чадсанаар бол одоо гаднаас одоо 16 эдийн засгийн төрлүүд дээр бол одоо бид нар энэ ажил хүчний квотгүй болох, тэгээд энэ төлбөрийг одоо чөлөөлөх юм боломжууд нь гарч ирнэ гэж ойлгож байна. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал бол бид нар бас энэ хууль дээр өөрчлөлт хийж одоогийн гаднаас ажил хүчин авахд шаарддаг энэ процесс зөвшөөрлийн энэ хүнд суртлуудыг арилгах зайлшгүй шаардлага байгаа юм байна лээ. Одоо бол 2 сар болдгийн байна лээ. Засгийн газар дээр гарцсан шийдвэр бас байгаа шүү дээ комплаенсай тийм ээ. Нэгдүгээрт танаа яам яг тэргээ хэрэгжүүлчих хэрэгтэй юм байна. Гадаадын ажиллах хүчийг квотаас чөлөөлөх шийдвэрийг бол засгийн газар 2023 оны 11 сард гаргасан. Тэрнээс хойш өнөөдрийг хүртэл хэрэгжихгүй байгаагаа нэгдүгээрт нь хэрэгжүүлчих хэрэгтэй. Тэгээд хоёрдугаарт нь таны саяны ярьж байгаа нэг процессүүдэд байхгүй болгоод гуравдугаарт нь тэр хуулинд өөрчлөлт оруулж төлбөрөөс чөлөөлөх эсэх асуудлыг гуравдугаарт нь шийдэх ёстой шүү. Тэр өнөөдөр толгомж байгаа чинь тэр квотыг олохгүй асуудал үүсээд байгаа шүү дээ. Гэтэл тэр нь чөлөөлөгдсөн байгаа даа, тийм ээ.